Арим энэ үзэгчтэй тайм тайлбар хөтөлбөр та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За өнөөдрийн таймжийн хөтөлбөрөөрөө бид эрчим хүчний салбарын өнөөгийн нөхцөл байдал, тулгынцаа асуудал, үн тариф, гарц шилжлийн хүндэт үзүүллээ. Тэгэхээр монголчуудын хувьд энэ үйл төлөх төлшгүй, ажиллах инженергүй гал алдахад ойрхон болсон байна. За эрчим хүчний салбар ойролцоогоор 200 гаруй тэрбум төгрөгийн алдагдалтай ажиллах юм тооцоол гарсан байна. Учир нь төрөөс үнийг нь хүчээр барьж ирсэн эрчим хүчний үн тарифаас шалтгаалж нүүрсний уурхай тээврийн компани болон цахилгаан станцууд хямралд орсон байна. За өнөөдөр монголчууд цахилгаан эрчим хүчээ зах зээлийн үнээс 2 дахин бага үнээр хэрэглэж, за ойролцоогоор 1 кг эрчим хүчний нүүрсийг 33 төгрөгөөр хэрэглэж байна. За Дархан болон Эрдэнтений дулааны цахилгаан станцын жилийн алдагдал ойролцоогоор 10-11 тэрбум төгрөгт хүрсэн юм тооцоо гарсан байна. За Эрдэнтений дулааны цахилгаан станцын хувьд бол нүүрсний нөөц нь 8 хоног болж шавагдсан. За нүүрсний гол их уурхай болох шарын голын уурхай тэг цогцлолтод ороод байгаа юм аа. За зах зээлээс 2 дахин бага үнээр хүчээр нийлүүлж байгаа. За энэ нүүрсний үнээс шалтгаалan за нүүрс төлөх нүүрсгүй ажиллах хүчгүй болсныг бол гүйцэтгэх захирлууд дулааны цахилгаан станцын гүйцэтгэх захирлууд хэлж байгаа юм. За та бүхэнд Эрдэнэтийн дулааны цахилгаан станцын гүйцэтгэх захирал болон инженерүүдийн байр суурийг хүргэе. Эрдэнэтийн дулааны цахилгаан Монгол улсын эрчим хүчний эрх систем нийлүүлээд ингээд Монгол улсын хэмжээнд өөр өлбөл одоо үйлчилсэн цахилгаан маань хэрэглэгдэж байгаа. А дулааны эрчим хүчний хувьд бол Эрдэнэ дотын Эрдэнэ үйлдвэрээс бусад одоо орон сууцны барилга үйлдвэр ажилхуйн газруудыг 100 дулааны эрчим хүчээр ангаж байгаа. За дулааны эрчим хүчний хувьд болохоор бид нэр 50% алдагдaltaа өөрөөр хэлбэл өртгөөсөө 50% доогуур одоо үнээр хэрэглэж дүгэдэг. А цахилгаан эрчим хүчний тухайд үйлдвэрлсэн өртгөөсөө 20% доогуур хэрэглэгч эрчим хүч шиг түгээдэг. За энэ хоёр гол бүтээгдэхүүний маань одоо үн тариф агаагаа учраас одоо өнөөдөр 11 тэрбум төгрөгийн алдагдaltaа цалин өсө нэмж чадахгүй, а нүүрсний одоо төлбөрөө төлж чадахгүй ийм нөхцөлтэй хүндрэлтэй нөхцөлтэй байдлаар ажиллаж байгаа. Тэгвэл тооцоолоод үзвэл яг өнөөдөр за ашгаа болих хэд ядаж алдагдалгүй ажиллаж өнөөдрийн одоо энэ урсгал зарлаа нөхөхийн тулд хэдэн хувиар үнийг хэрэглэгчдэр ирж байгаа үнийг нэмэх шаардлага үүссэн бэ? За хэрэглэгчдийн үн тариф дээр эрчим хүчтэй зохицуулахаар одоо нэлээд судалгаа хийсэн байдаг. Тэд нар одоо нэлээд тийм тоомтой тийм ээ нэрвчсэн тийм тоо хэмжээ хэлэх баг. За миний бодож байгаагаар станцын тухайд бол одоо цахилгаан эрчим хүчтэй үн тариф би нэг 28-аас доошгүйгээр нэмжээч. Амун дулааны эрчим хүчний үн тарифыг тодорхой хэмжээс нэмжээч. Ашиг алдагдалгүй байх одоо ийм хэмжээ төрнэ. А танай компанийн хувьд дулааны станцын хувьд бол үргэлжлэн ажиллаа хийсэн байна. Иргэн төлөвлөгдөх нөхцөлтэйгээр 19 жилийн хугацаанд гэж байна. Эндээс яг ялтчгүй ирээдүйд одоо зээлээ төлөхийн тулд үн хөлсөн дээр өөрчлөлт оруулах аргагүй болж байгаа юм. Та энийг нэг танилцуулаарч үргэлжлэх ажлыг. За үргэлжлэл маань 51.8 сая долларын хөрөнгө оруулалтаар бүгд нэмж хятад улсын хөрөнгө оруулалтаар ингэж хийгдсэн байгаа. Тэгээ өнөөдөр хараахан үргэлжлэлийн эргэн төлөлтийн одоо гэрээ хараахан хийгдэг байна. А хийгдсэн тохиолдолд бид нэр 51.9 сая долларыг анхны техник эдийн засгийн үндэслэлээр бол 9.3 жилийн хугацаанд одоо төлж барагдуул хэмжээлттэй байгаа. Мэдээж энийг төлөхийнд бол өнөөдөр алдагдaltaа ажиллаж байгаа. А энэ зээлийг төлөхийнд бол бид нэр дахиад үн дээрээ би асуудал яригдана. Үн дээрээ ба тодорхой хэмжээгээр дэмжүүлэх шаардлагатай. За ер нь бол өнгөрсөн жилүүдэд бид их сураан бүрэн хийгээд ер нь бол энэ үлийг одоо асуудалгүй давна гэсэн тийм итгэл үнэмшилтэйгээр бол өвлийнхээ хичаалр ордог байсан. За энэ жил өвлийн хувьд бол тийм итгэл бол алах байна. Нүрсд нь талчих гээд байна. Тоноглолынхаа их суруудыг дутуу хийлээ. Тэ одоо тэгэхээр өвөл одоо жишээ нь 3 дугаар зоох гэхэд бол бид нэр яг бүрэн хэмжээнд бол хийж чадсангүй ингээ хугацаанаа шахахтаад тэгээд одоо нэг тал хийгээд ингээд явна. Тэгтээ зэрэг бол одоо энэ зоох зогсох тэрийг нь гинтлийн устгах гэд энэ бүхэн цэцгэлгаарч мөчнөд гарна. Энэ тэнд хязгаарлалтууд болно. Тэг ингээд бол одоо тийм бүрэн итгэлгүйгээр болвол одоо өвлийнхэн их чалар орж ин. Дээрээс нь мөнгөн урсгал байхгүй бол нүүрс тасалдах магадaltaй байна. Тэг уулын байжуулах үйлдвэрт бас усныхаа мөнгийг төлж чадаагүй л явж байгаа. Гэх мэтлэнгээр хүндрэлүүд бол араас ингээл урган гараал.
Тийм учраас ойрын хугацаанд л одоо хэрэгжсэн тарифыг зохих хэмжээнд нь 44% нь нэмэх ёстой. Тийм. Гэхдээ тэр чинь одоо ингээл одоо энэ Европ Европын шиг тэр 3-4 дахин биш шүү дээ. Тэр чинь нэг 20 хэдэн хувь байна уу 30 хувь байна уу тэгж л нэмэгдэнэ. Тэгэхэд тийм хэмжээнд нэмэхэд бол бидний энэ алдагдлууд бол хэвийн хэмжээр ороод бидний энэ өөрөө олгон маргатуулаад өвлөх цалдам бол саадгүй тавах юм боломж олцсон байна. 7 сарын 1-ээс өгнө хэрэглэгчийн тариф нэмэгдэж манай станцын анхны төлөвлөгөөний алдагдлыг бол бүрэн хаач одоо 0 болох хэвээр байсан. Орлогч төр, зарлагч төр яг ингээд уулзаад тэг болох хэвээр байсан. Гэтэл 7 сарын 1-ээс бол хэрэглэгчийн тариф бол нэмэгөө. За энэтэй холбоотой бол мөнгө урсгалын дутагдалд ороод Шарын гол компани 9 сард бол нүрсний өх одоо энэ үйл ажиллагаа хамт болцоос. За энэтэй холбоотойгоор бид бол нэг өдөд нэг 35 мянган тонн нүрс талбай дээр байх хэвээр. Өнөөдөр бид нэр 8 мянган тонтой одоо 5 хоногийн нөөцтэй ингээд явж байна. За төлөвлөгөөөр нь бол 500-тай 60 мегаватт ачаалттай байх хэвээр. За ингээд нүрсгүй болсон улмаас бол бид нэг 100-аа зогсоогоод а сахилгаа ачааллаа бол 20 мегаваттаар бууруулад ингээд төлөвлөгөө тасраад ингээд явж байна. Эрчим хүчний систем ч гэсэн энэ бол одоо бас хор хөшигтэй тасрал болоод хойноос авах импортын сахилгаа нэмэгдээд явж байна гэсэн үг. За энэ бол тариф нэмэгдээгүйгээс үүсүүлж байгаа одоо хамгийн том хор нөлөө, хор нөлөө. Дээрээс нь бид нэр бүх одоо нүүрс, ус, шатхуун ата бэлтгэн нийлүүлэгчэд энэ хүмүүст өртөө явчихна. Тэ. Мөнгө нь байхгүй. Тэ ингээд өөр нэмэгдсэн. Ингээд одоо юуны чи ардал дээр одоо хамгийн гол юм нь нүрс ус хоёр байдсан шүү дээ. Одоо нийт зардтыг чи мараг 30-40% нийцэлж байгаа. Хамгийн том зардал. За бид нар бол өнгөрсөн жил цахилгаан станц ам бол 2 дахин 30-д нэмэгдүүлсэн. 35 мегаваттар нэмэгдүүлээд 36 мегаваттын ачаалттай станц байсан бол 71 мегаватт болж нэмэгдсэн. За зүй тогтлоороо бол бид нэр бүтэн чадал маань 2 дахин нэмэгдсэн юм чинь орлого маань 2 дахин нэмэгдэх ёстой. Тэ? А зарлага бол нэг 50-60% нэмэгдэж байгаа. Одоо нүүрсний хэрэглээ одоо шинэ технологи учраас нөгөө хэрэглэж байгаа нүүрс усных нь хэмжээ хуучин тоноглолтой бодвол одоо их бага байна. Тийм ийм сайн талтай боловч нөгөө талдан хэрэглэгчийн тариф нэмэгдээгүйгээс болоод бидний орлого бол нэмэгдээгүй. Тэгээ ингээд ажлын ачаал 2 дахин нэмэгдсэн мөртлөө орлого маань нэмэгдтгөө. Ингээд одоо алдагдлалт ороод 11.2 тэрбум төгрөгийн алдагдлалтай төлөвлөгөө дээр бид нар ажиллаж байна. Маш хүнд байна. За дүгүт цаая бид Эрдэнтений улаан сахилгаан станцын ерөнхий инженер болон гүйцэтгэх захирлын яриа байр суурийг сонслоо. За ойролцоогоор 11 тэрбум төгрөгийн алдагдал гэдэг бол за энэ алдагдал гэдэг үгийн ард за нийгмийн даатгалын үр төлбөр, ажилчдын цалин хөлс, за мөн туслан гүйцэтгэгч компани, нийлүүлэгч компаниудын маш их хэмжээний үр төлбөрийн асуудал хөндөгдөж байдаг. За ер нь бол яг стандарттай ойролцоогоор нэг 24-25 хоногийн нүүрсний нөөцтэй байх хэвээр дулаан сахилгаан станц түүхэндээ анх удаага 3 хүртэл хоногийн нөөцтэй болж та шавхагдсан тохиолдол байна. За өнөөдрийн хувьд бол 8 хоногийн нөөцтэй гэж байгаа. За яагаад ингэдэ эрчим хүчний нүүрс ингэдэ тасалтва ямар үйл явдал болов гэхэлэр шарын гол дээр бол асуудал үүссэн. За учир нь дизель түүш олон туслах материал за мөн одоо тэслэгч бодисны үн нэмэгдэж хил гайлын асуудлаас шалтгаалan өртөг нэмэгдсэн. За ойролцоогоор 20% алдагдалтай бол шарын гол дулаан цахилгаан станцуудад нүүрсээ нийлүүлж байна. За өнөөдөр шарын гол компаниас за энэ Эрдэнэт болон Бархны дулаан цахилгаан станц дээр ирж байгаа 1 тонн нүүрсний үн өртөг нь 66 мянган төгрөг байхад станцууд түүнийг нь 44 мянган төгрөгөөр худалдаж авч байгаа буюу за стратегийн салбар гэдэг утгаараа эрчим хүчний салбарын үн тарифыг 2019 оноос хойш төр ингээ хүчээр барьчаад байгаа юм. За гэтэл нөгөө талдаа одоо дизель түлшний үн нэмэгддэг, санхүүгийн зардал өсдөг, за мөн хүний нөөцийн зардал өсдөг гих мэт шалтгаан нөхцөл үүснээс шалтгаалan за энэ хувийн хөвшил менежментийн 100% хариуцж байгаа шарын голын уурхай үйл ажиллагаа нь тасалдах. За энэ үйл бол цаашдаа эрсдэл улам нэмэгдэх юм эрсдэлтэй болсон байна. За төвийн бүсний эрчим хүчний нүүрсийг бол дангаараа хангадаг энэ гурван уурхай байдаг. Шарын гол, Багнуур, Шивээ аваа гэсэн энэ гурван компаний хувьд бол нөгөө хоёр нь бол Эрдэнэс Монгол буюу одоо төрийн өмчит компани байгаа. За шарын голын хувьд бол яалтчгүй одоо 2003 оноос хувийн хөвшил
дааж авсан. Цаашд компанийн үйл ажиллагаа одоо маш хэрэгсэлтэй болсныг хэлж байгаа нь. За та бүхэнд Шарын голын уурхаан гүйцэтгэх цэцрэл мэд сайхны байр суурийг хүргэе. Нүүрсний өртөг 60,000 болчоод байгаа. Дулааны станцуудад зохицуулалттай үнээр уу 44,500 орчих байгаа. За Багнуур, Шивээ, Овоо, Шарын гол гэсэн гурван нүүрсний уурхаал Монгол улсын эрчим хүчний системд нүүрсний хэрэгжүүлж байгаа гурван айл. За манайх бол онцлогтой. Манай 2003 онд хувьчлагдсан хувийн цэвэр 100% хувьцаат компани хувийн ажлын. Багнуур, Шивээ, Овоо бол төрийн өмчит үйлдвэрийн газрууд. Тэгэхээр тэднэр дээр бол бас нэг дотаац маягаар шийдэж болох тийм хуулийн залтууд байдаг. Одоо ч ихнээсээ зарим нэг нь тэгээ шийдэх гэдэг юм шиг байгаа. Манай хувьд бол нэг хувийн амжилт дотаац өгч болохгүй. Тэгэхээр зөвхөн тарифын аргаар л энэ алдагдлыг бууруулах. Зөвхөн тариф өсөх байдал ганцхан зам байх. Тэгээд гэхдээ бас зах зээлийн зарчмаар хэвтэ мэддэггүй. Эрчим хүчний зохицуулах ороод үн хямдаг газар эдний хутаа хийж байгаа гэж мэддэггүй байна. А яг энэ байдлаар бол би цаашаа одоо явж чадахгүй төрөйд. Жишээ нь өнөөдрийн нөхцөл байдал компани зөвхөн зөвхөн дизелийн төлсний алдагдал гэхэд хоногийн 60 сая төгрөг байдаг. Хоногийн 60 сая төгрөг. Сарда 1.8 тэрбум төгрөг. Ийм алдагдалтай байна. Гэсэн хэдий ч одоо арга буюу зүтгүүлж ийм гэхдээ юмд бас хязгаар бий. Одоо үнэхээр хязгаартад тулаад байна. Тэгээ 8 сарын 20-оос 9 сарын 20-ны хооронд 1 сарын хугацаанд уулын ажилтыг зогссон. Тэсх материалын үнийн өсөлт, дизелийн төлсний үнийн өсөлттэйг бол бид нэгтгэний үйлчлэгч компанид мөнгө төлж чадаагүй. Тэгээд бол түгээдээс олзогсон. Гэсэн хэдий ч энэ хугацаанд бол техникийн засвар үйлчлэг бол өөрийн хэмжээндээ бол хийсэн байгаа. За одоо бол яг өвлийн хэт ачааллыг эхэлж байгаа учраас бидэнд бол зогсох хэрэг байхгүй гэдэг. Тэгэхдээ бас юм хязгаар байна. Одоо үнэхээр цаашаа бол явгод маш хүнд болоод байна. Бэлтгэний үйлчлэгч компаниудтай бүгдэнд нь өртөө болцсон. Станцуудаас орж ирсэн орлог зөвхөн дизелийн төлс цалин гэдэг хоёр юмд тавьж байна. Сэлбэг материал туслан гүйцэтгэх компаниудын мөнгө төлөөгүй байгаа. Эхнээсээ одоо дахиж нийлүүлэхгүй гэдгээр хүнд дооцын том банкнууд эхнээсээ зогсолт юм байдалд орж байгаа. Тэгэхээр нүүрсний том тутамдаа хитэн үүргүүр хэмжиж ашиг үүсгэх алдагдлахгүй байх. Тэгээд том тутамдаа бид таа зогсоолох хороонд өгснөөр бол 11,000 төгрөг нэмнэ гэсэн тооцоо өгч байгаа. Бид нар бол бүр эртнээс л одоо 3 сараас хуулаад энэ бичиг сэтгэл бол яваад байсан. Тэгээд ковидын хувьд гэдэг юм уу бусад хуулиараас зохицуулах хороо бол ямар нэгэн шийдэл төрэхгүй өнөөдрийг хүрсэн. За одоо бол яан томгоос бол бас гарцаагүй байдаг үсэттэй учраас янз бүрийн арга хэрэглэх гэж үзэж байх шиг байна. Тэ 23 оны 1 сарын 1-нийг бол бид бол хүлээж чадахгүй төрэд байгаа. Одоо 11 сарын 1-нээс өмнө л нэмээд өгчихвөл болохгүй нэхгүй бол энэ цаашаа бол ажил явахаар болчихно. Тэгэхээр Шарын гол компани захирлын яг саяны өгсөн мэдээллээр бол зөвхөн дизель төлшний үнийн өсөлтөөс шалтгаалan хоногт 60 сая төгрөг, за сарда бол 1.6 тэрбум төгрөгийн алдагдал амсаж байна. За Шарын гол компани бол бусад хоёр одоо уурхаага бодвол бизнесийн байгууллага. За төрөөс энэ үнийг одоо хүчээр барьдгаа дараагийн одоо удирдлагуудад одоо зогсоох хэрэгтэй гэдэг саналыг өгч байна. За ядаж одоо 44,000 төгрөгөөр худалдаж авж байгаа үнийг за ашиг алдагдлын хэмжээг нь тэнцүүлэхин тулд за ашигтай байдгүй юм хэд ядаж алдагдлгүй одоо үйл ажиллагаа цаашид явуулахын тулд эхний хэлжинд 55,000 төгрөг болгох энэ саналыг одоо засгийн газар болон эрчим хүчний зохицуулах хороонд өгөөд байгааг бол мэдээлж байгаа юм. За нөгөө төрийн мэдээлэлд байдаг Эрдэнэ Монгол компани одоо харьанд байдаг хоёр охин компани болох Шивээ Овоо Багнуур компанийн хувьд бол за яг нэгдлийнхэн хүрээнт тав толгой компаниас эхний хэлжинд баг хүүтэй зээлэр энэ өвлийг давах оо мөнгө зээлсэн зээлж үйл ажиллагаа явуулж байгаа юм. За харин хувийн хвшлийн компани хувьд бол цаашд яах нь юм тодорхойгүй нөхцөлтэй байна. За бид бол Дархан Уулын аймгийн дулаан цахилгаан станцаар бас ажиллаа. За энэ үеэр яг компани бол дулаан цахилгаан станц бол ойролцоогоор 10 хоногийн оо нөөцтэй. За энэ жилдээ бол 10 тэрбум төгрөгийн бас эдийн засгийн алдагдал хүлээх юм тооцоолол гарсан байна. За Дархан Уулын аймгийн хувьд бол яг энэ төрөөс хүчээр үнийн барьж байгаа эрдэнэттэй адилхан юм алдагдлыг хүлээсэн. За тийм учраас өнөөдрийн яг энэ зах зээлийн үнийг ойролцоогоор 25%-аар нэмээд өгөөч гэдэг саналыг бол засгийн газарт өгч байгаа юм. За мөн 22 оны 1 сараас хэрэгжиж эхэлсэн хөдөлмөрийн тухай хуулийн шинжилэл болон цахилгаан станцууд болон уулуурхан компаниудад бол төслийн зардал нэмэх дарамт одоо хүний нөөцийн зардал өсөх юм гол шалтгаан болсон байна. За энэ цалин багатаагаас шалтгаалж нийгмийн одоо даатгалын үр төлбөр хуримтлагснаас шалтгаалж жишээ нь Дархан Уулын аймагт ихэд онгорсаар одоо 30 инженер техникийн ажил
ашиглан өөрийн хүсэл дээр ажиллаас гарах үүрэгтэй өгсөн байна. За энэ методоо цахилгаан станцад ажиллаж байгаа нарийн техникийн мэрэгчлүүд бол барилга, үйл хөдлөх, уулуурхаан салбар руу одоо ажиллах их хэмжээний шилжилт бол ажиглагдсан гэдгийг хэлж байгаа юм. За энд бол бас за төрийн хэмнэлтийн хуулийн нөлөө бас байгаа гэдгийг бол албаны их сурвалжууд хэлж байгаа юм. За үйлдвэр бол 3-аас 4 жилийн хугацаанд сургаж бэлтгэсэн инженер техникийн ажилтнуудаа энэхүү бусад салбарт одоо алдаж байгаа нь эдийн засгийн алдагдлаас гадна хүний нөөц цаашид одоо хэвийн үйл ажиллагаа явуулахад маш том эрсдэл үүснэ хэлж байгаа нь. За та бүхэнд дархын тулаан цахилгаан станцын захирал Жаргал Сайхны байр суурь өргөе. Бид бол улсын цэсүүс бол манай компани юу яахгүй гош татаас янз бүр юм бол авахгүй зөвхөн л өөрсдөө зохицуулаад явж. Тэгэхээр одоо энэ дээр бид нар яаж юм мөнгө зарцуулах яаж явж гэж нөхөр нэгдүгээр ажлын цалин барьж байгаа гол бодлого. Хоёрдугаар түүхий хід болох нүүрсний асуудал. За нүүрсний дотогтлол үүсэх юм бол нэгдүгээр нүүрс нь хоёрдугаар цалин ч гэдэг юм. Ерөөсө гол тулгуур энэ дээр явж. За тэгэнгүүт бараа материал нийлүүлсэн бэлтгэл нийлүүлсэн компаниудын маань төлбөр хоошоо тавигдаж байна гэсэн үг болж. За өнөөдрийн байдлаар бэлтгэл нийлүүлэгч 6 тэрбум төгрөгийн өглөгтэй байж байгаа. За уурхад бол 1.6 тэрбумын өглөгтэй байна. За энэ 6 тэрбум чинь болохоор нөгөө гэрээний дагуу хугацаа болоогүй бас компаниуд энэ дотор орсон байгаа шүү тий. Одоо бараагаа нийлүүлчихээд 3 сарын дараа юуг нь хийнэ тий. Гараа бүтэлттэй хийнэ гэдэг ингээд тооцсон юмнууд ингээд багтаад орсон байж. 58 жилийн түүх гэдэг бол бас урт хугацаа л да. За зарим тануудлууд маань үндсэндээ ашиглалтын хугацаа дууссан. Энийг бол зайлшгүй шинжлэхэд бол томоохон хэмжээний хөрөнгө оруулалт бол шаардлагатай. Тэгээд энэ манай станц бол Дархан Уул аймгийн эрчим хүчээр хангадаг цорын ганц байгууллага учраас энэний цаашдаа энэ иргэдийн Дархан хотын эрчим хүчээр анх аюулгүй байдлыг хангах энэ тал дээр бол бид нар ажиллаж байна. Хоёр дахь хүүсүр эсвэл барих уу? Эсвэл дахиад эндээ өргөтгөл хийгээд ингээд явах уу гэдэг бид нар бол одоо судалгаа хийгээд явж байгаа. Энэний техник эдийн засгийн үндэслэл үзүүлэлтүүд боловсруулаад ирэх юм бол дараа дараагийн бас ажлууд ингээд явагдах юм байна. Тэгэхээр түнш тесрэх бодисны үнийн өсөлтөөр нэмээ татварын үр төлбөрт орчсон уурхай за станцуу цаашид одоо хэвэн ажиллахад хүндрэлтэй болсныг таны одоо их сурвалжууд бас сонсч болохоор байна. За цалин хүлс нийгмийн даатгалын үр төлбөрөөс шалтгаалan зөвхөн эрчим хүчний салбарт ажилладаг 16,000 гаруй хүн төрийн үйлчлэгээ одоо эрүүл мэндийн үйлчлэгийг халамжийн үйлчлэгийг авч чадахгүй юм нөхцөл байдалтай усныг бол салбарын сайд нь бидэнд мэдээлж байна. За томоохон станцуудад бол ажиллах хүч гэдэг энэ асуудал бол номер 1 асуудал болсон гэдгийг бол хэлж байгаа юм. За шат боловсон хүчтэй авч үлтийн тулд одоо энэ хөлбөрийн хөлийн шинжилсэн найруулгаар нь дундаж цалин хэмжээг нэмэх шаардлагатай гэдэг санал хэлж байна. За та бүхэнд сэлэн цахилгаан төвөөс сүлжээний ерөнхий инженер Бат Чаргалын байр суурь өгье. Ялангуяа одоо энэ дизель түвшний зардал бол 22.5% өссөн. За цаанаасаа худалдаж авч байгаа гаднаас худалдаж авч байгаа материал сэлбэгийн зардал 17% өссөн гэх шиг тийм ингээд энэ үнийн өсөлтөөс болоод хичнээн одоо хэмнэлтийн бодлого барай явсан ч гэсэн одоо энэ 3 дугаар удирдлын эцс дээр 3.2 тэрбум төгрөгийн алдагдлт орсон. За ингээд энэ байдал дээр бас нэмээд манайх нэг 400 гаруй ажилтнаа нэг 430 гаруй энэ он гарснаас хойш 22 он одоо гарснаас хойш 54 хүн ажилласаа гарчээд байна. Энэ яг үхлийн хийхэн дандаа цалин хөлсө голоод ингээд өөр одоо үйлдвэр төвшилчих уурхаар уушилчих ингээд барилгын материалын үйлдвэрлэл явуулж байгаа компаниуд руу шилжээд ингээд орцсон. За оронд нь хүн авах гэхээр хүн алдахгүй байна. Мэргэжлийн яг одоо энэ цахилгаан эрчим хүчний төгөл төгөл ажиллагаа бол цэвэр одоо мэргэжлийн энэ байгууллага. Тэгэхээр энэ дандаа одоо мэргэжлийн инженер техникийн ажилтнууд за мэргэжлийн одоо энэ боловсон хүчин шаардлагатай байдаг. Энтэй холбоотойгоор ингээд ажлын байрн дээр зарлахлаар ялангуяа одоо энэ хөдөө орон нутгад бол ерөөсөө хүн ирэхгүй юм тийм. Манай одоо энэ тэгээд ийм энэ юутэй холбоотой байна вэ гэхээр манай компани ер нь 60-60% нь нийт ажилтны 60% дандаа залуучууд байдаг. Анх одоо ажилд орсон буюу 3-аас одоо 5 жил хүртэл ажиллаж байгаа залуучууд нөгөө удаан жилийн нэмэгдэл авдаг учраас цалин нь одоо маш бага байдаг. Тэгээд энэ цалин одоо жишээлбэл одоо миний хувьд бол одоо 34 жил ажилласан маш одоо юу гэдэг нөгөө нэмэгдлүүд удаан жилийн нэмэгдэл гэдэг юм уу тэгэл одоо энэ зөвлөх инженерийн нэмэгдлгээл ингээд аваа явдаг тэр залуучууд бол тийм юм байхгүй тийм учраас одоо энэ залуучууд яаж юм бэ ихийн дандаа нугаа цалингаа голоод ингээд явчихж байгаа их харамсаж байгаа тэгээд энэ залуучуудыг бид одоо энэ оюутны ширээн дээрээс нь
өрж ажилд оруулаад ингээд одоо сургасан. Маш их сургасан. Одоо манайх одоо үндсэндээ бол сургалтын дамжлагын бааз болчиход байна. Манайх өөрөө шинжилгээ ухааны технологийн их сургууль дээр лаборатори байгуулж өгсөн. Дээр нь одоо энэ Дархан хотын бүх одоо инженер техникийн шинэ ажилчд болон энэ цахилгаан эрчимчтэй холбоотой. Дээр нь одоо энэ мэрэгчлийн сургуулиуд, энэ ихтэй сургуулиудын дадлах хийдэг сургалтын полигонтой. Тэгээд үндсэндээ бол одоо сургалт маш сайн хийдэг юм компани байгаа. Тэгээд энэ сургасан уусуудаа алдаад байдаг дээр л одоо маш их одоо ерөнхий инженерийн хувьд бол маш их харамсаж явж байна. 22 он гарснаас сүүлийн 6 сарын хугацаанд он гарснаас шүү тийм ээ. Одоо сүүлийн 6 сарын хувьд 20 ажилтан одоо хөдөлмөрийн гэрээгээ цуцлаад одоо өөр одоо юу гэдэг нь байгууллага гадаадад ихэнх нь одоо гадаадад буюу одоо Солонгос руу ажиллахаар явж байна. Эний цааталт нь одоо цалин хөлсний асуудал одоо нэн дарууд нэмэх үн тарифа нэмэх одоо зайлшгүй шаардлагатай. Дундад цалин хэд вэ? Дундад цалин яг одоогоор нэг сая 400 сая төгрөг. Тэгээд одоо даатгал шимтгэлээ авах юм нэг сая өргөтөөгүүтэй цалин авч. Олон жил хүчээр барьснаас шууд холбоотой. Шинэ хөдөлмөрийн үйлдэл холбоотойгоор би одоо 23 онд тийм ээ хөдөлмөрийн доод хэмжээ нэмэгдүүлж байгаа. Нэмэгдүүлсэн тийм ээ. Энтэй холбоотой манай хамтын хилцээр тарифын хилцээрийн 3-3 заагаад өгсөн байдаг. Мэргэжлийн зэрэг түүний ихтгэлцүр гэж байдаг. Тэгэхээр манай станц маань 2 дугаар одоо юунд категорид орж ирдэг. Манай ажилтнуудын засвар ашиглалт гэдэг. 1.9-оос 2 Эрчим хүчний салбар гал алдахад ойрхон болж шатандаа алдагдaltaа ажиллаж байгааг Шарын голын уурхай болон Эрдэнэт Дархны цахилгаан дулааны станцаас харж болохоор байна. Засгийн газраас энэ 90 оны төсвийн төсөлд хүчээр бирсэн салбарын үнийг баг багаар либералчлах төлөвөө тусгаад байгаа юм. Ингээд эхний ээлжинд айл өрхүүдийн эрчим хүчний үнийг нэмэгдүүлэхгүй харин аж ахуйн нэгжүүдийн тарифыг хэрэглэнээс нь хамааран шатлалтайгаар нэмэхэр болсон байна. Өсөн нэмэгдэж байгаа эрчим хүчний хэрэглэнээс гадна ханшийн өсөлт, түлш тээврийн үнийн өсөлтөөс ийхүү одоо алдагдaltaа ажиллаад салбарт үнийг зах зээлийн горимроо шилжүүлэхээс өөр сонголт үлдсэнгүй. Ингээдтэй эдийн засгийн нөхцөл байдал инфляцийн хүндрэлийг тооцож эхний ээлжинд аж ахуйн нэгжүүдийн тарифт өөрчлөлт болно. За байгууллагуудын хувьд бол 5000 кВт хүртэл хэрэглээтэй бол 14%, үүнээс дээш хэрэглээтэй бол 28% төлбөрийг нэмэгдүүлэх тооцоол гаргасан байна. За ингээдтэй одоо жишээ нь уул уурхай, банк, үрэн телефоны оператороод, за арх үйлдвэрлэгчид, крипто валют олборлогчид гих мэт санхүүгийн ачааллыг харьцангуй даах боломжтой. За нөгөө талаас эрчим хүчний хэрэглээ өндөртэй байгууллагуудын 200,000 кВт хүртэл 28%. За түүнээс дээш хэрэглээнд нь 38% нэмэгдлийг тооцох юм байна. За та бүхэнд эрчим хүчний зохицуулах хорооны даргаын байр суурийг хүргэе. Тэгээ ерөнхийдөө уул уурхай хэрэглэгчдийн тариф бол бас харьцангуй байлгатай байдаг л да. За очинд хэм бол юу гэхээр ер нь одоо уул уурхай хэрэглэгчд те ихэвчлэн одоо экспортын зорилготой одоо байгалийн байлгыг болгодог шүү дээ. Тэгээд зах зээл олон улсын зах зээл төрч бүтээгдэхүүнээ урлуулдаг учраас арай төлөхөө нөгөө өртөгтөн төгсөн байдлаар үзэглэж байгаа шүү дээ. Тэр төгтөж өгдөг. За тэр зарчмын хүрээнд бол ерөнхийдөө тэр уул уурхай хэрэглэгчдийн хувьд бол бас олон улсын зах зээл дээр бүтээгдэхүүнээ багруулж байгаа учраас за тэр нь бол арай өндөр байх хэвээр. За ах хэрэглэгчдийн хувьд бол ерөнхийдөө одоо эдийн засгийн нөхцөл байдал тоо илтгэж байгаа тийм өөрчлөлт орохгүй юм. Тэрэлч бодо улс орны эдийн засаг тусгаар тогтнолтой шууд хамаартай салбар одоо аарын байдалтай ажиллаж байгаа. За өртгөө нөх биш үргэлж алдагдлал хүлээх болсон. Эрчим хүчний дараагийн шиний хүүсээр гарах хүртэл салбар улаан гэрлээр ажиллана. Стратегийн салбарт тооцогддогч сүүлийн жилүүдэд халамжийн салбар болж үүргээ илүү гүйцэтгэсэн эрчим хүчний салбарт за шинээр хүүсээр байгуулах хүртэл одоогийн станцуудаа өргөтөх, замун компаниудын менежментийг шинжлэх гээд олон ажил хүлээгдэж байна. Та бүхэн засгийн газрын байр суурийг хүргэе. Тэгэхээр энэ бас олон жил хөрмлөгцсөн асуудлуудын нэг л дээ. Тэгээд одоо бид 20 хугацаанд энэ асуудлыг нэгтлэн шийдэхгүй бол маш төр болж ирэх байх. Тэгэхгүй бол цаашаага үнэхээр бид эрчим хүчний дутагдалд орно. Энэ нь өөрө хөрмлөгцсөн одоо технологийн шинжилгээ хийж чадахгүй. За мөн энэс болсон одоо ийм гинжин маш их үр үсэд одоо бүр уурхаанууд нүрсэж нийлүүлж чадахгүй байх хэмжээнд очих учраас энэ дэр бид тарифыг чөлөөлөх либералчлах энэ бодлогыг энэ нь эцэг нэг цагт хийгдэх байсан. Эцэг нэг цагт хийгдэн маш их хөрөнгөлөгч байгаа энэ нэг өдөр тесэр. Тэр одоо бид одооноос цаг алдалгүй аажмарын шилжилтүүдийг хийх хэрэгтэй байна. Тэр орчин үеийн сайд бид нэр ярилцсан нэрчлээсэн асуудлыг шийдье. Энэ тарифын либералчлах чөлөөлөх энэ асуудлыг шийдье. Гэхдээ аажмар өөрөөр хэлбэл эхний ээлжинд
өрхөн хэмжээний цахилгаан талааны хэрэглийг өөрчлөлт оруулахгүй тариф дээр за аж ахуйн нэгж өдрөө ан тарифын шилжилтийг хийя. За ийм одоо бодлого явахгүй эхлүүлэхгүй болвол бид эрчим хүчээ тасалдуулах уугүй юу? Энэ үс нэмэгдэж байгаа одоо ирэлт хэрэгцээг хангах чадах уугүй юу гэдэг ийм асуудал өөрөөрлөл хаваарын байдалтай байгаа юм байгаа асуудал байгаа байхгүй. Тэгэхээр яг хөө энэ дэр хэрэгэд шүүмжилтэй хандлалтай яг ийм байдал төрж ирсэн юм гээд. Мэдээж энэ яг хэрэгэлэг эдийн засгийн эмзэг ийм нөхцөл байдал одоо уялдаатай холбож ярина. Гэхдээ одоо бид энэ асуудлыг одоо хатууч гэсэн шийдэхгүй бол цаашаа өөрөө энэ салбар нь өөрөө зогсох тоглох ийм аюул. Тэгэхээр монголчууд хамгийн ихний ээлжинд ашиглах боломжтой хувийн хвшлийнхний одоо гүйцэтгэж байгаа бөөрлжүүдийн усан цахилгаан станц хамгийн ихэнд ашиглалтанд орох юм хүлээлт байна. За түүний араас мэдээж Эрдэнэ бүрэн 5 толгой зэрэг томоохон төслүүд хүлээгдэж байгаа юм. За мөн 3 дугаар цахилгаан станцын суурин дээр 5 дугаар цахилгаан станцыг байгуулах боломж байгаа гэж одоо салбарынхан танилцуулж байгаа юм. Гэхдээ энэ мэт нүүрс, ус, нар, салхины эрчим хүчний их үүсрэг байгуулахын тулд зах зээлээс хит доогор үнийг чөлөөлж за тэгжвэж төсөлд одоо хөрөнгө оруулалт татах боломж бүрдэн гэдэг бол салбарынх нь хэлж байгаа юм. За ойрын хугацаанд ашиглалтанд орох боломжтой Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын хувьд бол за сүүлд өмнөд хөршийн гадаад харилцааны сайдын альчлалаар Эгзим банкны одоо буцалтгүй зээлэр төсөл цаашид үргэлжлэх юм боломжтой болсон. За 5-7 цахилгаан станцын хувьд бол 5-7 компани за 100% төрөөс баталгаа гаргаж за эхний блок барилгыг бол 24 оноос ашиглалтанд оруулахар юм төлөвлөгөө явж байна. За мөн 8 сард альчилж ирсэн нэгц үнсний байгууллагын нарийн бичгийн даргын альчлын үеэр за олон жил ярьсан эгийн голын усан цахилгаан станцыг монголчууд одоо хөдөлгөх, хойд хөрштэйгөө хамтран хөдөлгөх юм боломжууд бүрдсэн юм. За гэхдээ эдгээр төсөл хөтөлбөрүүд бол мега төсөл мэдээж дунд хугацааны Монгол улсын зорилт. Түүнээс өмнө эрчим хүчний салбар ойрын хугацаанд бол гал алдах эрсдэлтэй байгаа юм. За тиймээс алдагдлаа нөхөхийн тулд зах зээлийн зарчим руу баг багаар шилжүүлэх шаарлалттай гэдгийг бол тойн тайлбар хөтөлбөрт онцллоо. За та бүхэнд хөтөлбөрийн төгсгөлд нийт нутгийн цаг агаарын мэдээлэл хүргэе. Эрхэм үзэгчдээ даваа гарагийн тойм тайлбар хөтөлбөр та бүхэнд эрчим хүчний салбарын өмнө тулгамцсан асуудал цаашдын авах хэрэгжүүлэх арга хэмжээг онцлон хүргэлээ. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа.